Үзэгч та бүхэнд Баасан гарагийн зугаатай өдрийн хөтөлбөр хүрч байна. Бид студидтэй дараагийнхаа зочин гүрсэн байна. Ингээд шинэхэн залуу дуучин за продюсер Ангимагийн шинэ прожектэнд багтаж байгаа. Эмата та бүхнийг олзуулж байна. За Эмат өдрийн мэндийг хүргэе. За телевизэн суучаа бас үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр Эма маань аль биесээр үзэгчтэй өөрийгөө танилцуулнаа. Манай нэвтрүүлгээр дамжуулж мэдээж бас Nature Sound-ыг төгссөн байх гэж би бол бодож байна. Үгүй юм болоо. За намайг Эма гэдэг. Тэгээд би одоогор хүмүүлийн ухааны их сургуулийн сэтгүүл зүйн ангид одоо төгсөх курс сурдаг. Тэгээд Ангирман агшихан доор одоо шав ороод 2 гаруй жилийн одоо өнгөрөөчлөө. Тэгээд одоо юу ч гэсэн эхнийхээ уран бүтээлийг эхнийхээ уран бүтээлийн хард гарсан. Юу ч гэсэн гэтчээ одоо олон уран бүтээлийн хард гарсан заяа. За мэдээж мундаг би бол мундаг гэжэл мундаг продюсертай болсон. Тэгэхээр бас сэтгэлдлийн би сонсомоор байна л да. Оо мэдээж багшийнхаа доор бас ажиллаж байгаа да маш их баяртай байгаа. Тэгээ энэ бол бас маш их том аз завшаан гэж би хувьдаа боддог. Тийм. За Ангирмагч хувьд Эмагийн яг юунд нь болоод продюсер ажиллаа эхлүүлвэ? А нэгдүгээрт би ч одоо эхлээд нүүр царай нуруу төрөйг нь харддаг. Тэгээд за нэгдүгт жоохон хөрх өндөр юм байна гэдэг. А хоёрдугаар тэгээд царай дэс нь хөрхий юм байна. За чи дуулаад үз тэгээд дуу хоолно таалагдчихна. За тэгээд манай Эма чаа бас их хөрх боловсралтай, хятад хилтэй, сэтгүүлч тийм. Тэгээд одоохондоо юм хөрхэн даруухан да гэсэн одоо тэ удахгүй нөгөө задраад нөгөө хамтгийн дуушд яадаг үлээдэ тэ харан танигдна гэдэг шиг аахгүй тавсан шээ гих хилээ одоо али би яримэр гэл ходуу холон чангарх хийдэ тэр цаг ирэх бахал та. За тэгээд охин маань боллоо тэр бүгд нэг таалагдаа. Тэгээд хамгийн гол нь бас миний яриад байгаа шээ шүү дээ. Хоёр жилийн нэг миний нэг юм шалгалтын даваа байдаг юм. Тэр ингээд даваад ингээд бас хоёр жилийн дараа нэг ийм клиптэй олоо. За яахаа урд нь бол би зүгээр энэ октийн хамтлаг байгуулахад кактус гэдэг нэрлэв л те тэр дундаас тэгэл замын нөгөө шалгуур даахгүй хүмүүс чинь гэл явдгийн шүү дээ. Тэгэл нэг нь одоо жирэмсэн боллоо гэл. Нэг нь одоо би тийш сурал нэг нь дуулахаа ойллоо ч гэдэг юм уу. Амьдралаа удлаа гэл те. Хамгийн шигшигтэд үлдсэн охин маань энэ. Тэгээ би энэ хэдийг их хараад байгаа. Тэгээ одоо тэгээ би энэ клипэнд биш үү тий яг үнэндээ бол энэ дууны сонголтыг хийсэн. За яаж ч гэсэн дууны сонголт нэг иймэрхүү дуу дуулъя гэдэг бол Арика Наскаартай ярьж байгаа. Дууны сонголтыг хийсэн, аранжировк дээр суусан, хоолон дээр суусан, микс мастеринг хийсэн. А клипний үйл ажиллагаанд би өөрөө явуулсан. Өөрөө имижээ бүрдүүл тийм үү? Өөрөө тэр студио олоод тэгээд ямархуу тэр найруулагчтайгаа яриад ямархуу өнгөсөстэй хиймээр нь ер нь бол орчин үеийн байх ёстой шүү дээ. Ийм шаардлагуудыг бол утсаар очил суваад гэсэн байхгүй. Гэхдээ надад бол клип бол тэгж 100% таалагдаагүй. Тэгээд яг тийм шууд хэлжтэй манай продюсер миний яг хилдэг юу таалагдаагүй. Дуулалт юм бол өөрөө хөөрхөн байсан. Тэгээ яг хот тэгээ дараа нь үзээд хахад нүдэн тасчт юм шиг бөөхөн чим шиг гэдэг нь гараад байтайхан чим шиг. Тэгээ яг хот орчин үеийн одоо MTV-ийн гадны юу хамтлаг дуучдын клипиг харахад нэг юмрхүүл байдаг шүү дээ юм тий. Тэгээд яг орчин цагийн орчин үеийг ингээд хөл нийлүүл ингээд байна гэдэг чих зүгээр байгаа байхгүй юу. Заа тэгэл одоо энэ хөрхийн энгийн тэг хөрхөн тий эгдүүтэй нэг айтайхан ингээд байх юм бол болж л байгаа байхгүй юу. Тэгтээ одоо энэ клип бол миний нүдэнд тассан шүү. Бас тийм ажгаа. Тэгээ өөр их гүсэн энэ охин. Өөрөө аягүй сайн явсан. Тэгээ ер нь бол дуулалттай хувьд бас таалаг цаанаас тусдаг гэж таалагдсан байх шиг бодож байна. Тий. Яг ялангуяа эмгтэй хүн боллуулахад яг данжин насан тохирсон дуу юм болоо гэж бодоод байгаа шүү дээ. Нэг сүлд дуунд гэж баг хэлчих болохоор тийм ээ. Фильфэр өөрөө байл гэл тий. Хин одоо яад энэ чамааг муусан чи яад энэ гэсэн л баг шинжтэй чи зүгээр л өөрөө фильфри тий хаппи байхад болно л гэсэн. Арика Насха хоёр бол энэ дуунд их сайн ажилласан байхгүй юу. Тэгээ айгүй сайн ажиллаад өдөрт ахил махилтанд өөрчлөгдсөн. Ер нь их өөрчлөгдсөн. Ер нь бас их олон дуунууд ирсэн шүү над дээр. Тэгээ үгүй энэ дуугийн энэ дуу л их зүгээр энэ дууг сонгож яа гэх. Тэгээ энэ дууны хоолон дээр бид нэр сайхан намрын налгар өдөр 900-ны цагт яг нэг тэр бас сосроо тэгээ бичүүлжсэн. За ямагийн дууныхаа талаар яриач те. Дуу нь өөрт нь хэрэг таалагдсан мэдээж ингээд өөрөө дуулахтаа л их гоё ирчүүчийг мэдэрсэн надад бол мэдэр дуулж байгаа юм санагдсан л да ер нь тэр дууны үнгээс.
Мэдээж энэ дуу бол залуучуудын өрөөлсөн амир ихчүүчтэй. Тийм гоё эрг энергитэй дуу байгаа. Тэгээ өөрөө ч гэсэн энэ дуу бас дуулах тоолондоо амир тийм аз жаргалтай болоод байгаа ч юм шиг нэг тийм гоё яалтчгүй тийм эрг энерг амир үгнээс нь мэдрэгддэг үг бүрээс нь. Тэгээд эхний гараа аюу ч гэсэн ийм гоё эрг дуугаар эхэлж байгаа даа бас баяртай байгаа. Ямаг яваад одоо гэр бүлийнх нь араас нь бол ингээл маш сайн дэмжиж байгаа зүтэй тий. Тийм мэдээж манай гэр бүлийнхэн маань бас намайг аягүй сайн дэмждэг. Тэгээд ер нь бол анх бас хамтлаг ингээд шалгаруулалт ингээд явагдахад одоо ерөөсө татгалцах юм байгаагүй. Ерөөсө дандаа л дэмжижээдэг, хоон зогсчээдэг. Тийм бас. Эмма маань одоо ямар ч ихний ээлжинд бол клипэ үлгэдэд авчлаа. За тэгээд яг энэ урлагийн замд одоо ингээд хүл тавиал эхэлчлээ шүү дээ. Тийм э кактусаас эхлээд тэгээд ингээд өөрийнхөө бидаасаа уран бүтээлийг одоо гаргачлаа. За одоо ингээд яг өөрт нь юу бодогдож байна? Төсөөлөгдөж байна? Ирээдүгээ хэрхэн төсөөлж байна? Тэ төлөвлөгөө юу байна? Цаашлаад продюсертгаа хийх. Цаашдаа ер нь бол багштайгаа бас цуг ажиллаад ингээд шаргуу хөдөлмөрлөн гэж боддог. Ерөөсөө завсар авахгүй тий. Одоо заавал гарвал урлагтаа бас амьдралаа зориулна гэж боддог. Өөрөө би бас багасаа айгүй их дуулж бүжиглэх тийм хүсэл мөрөөдөлтэй хүүхдээс учраас бас зорсондоо хүрнэ гэж боддог. Би бас кактусаар байж хахад нэг киви хамтлагийн эхнэр нь бас нэг зөвлөгөө өгж явах нэг хальт сонссон тий. Киви хамтлагийн эхнэр нь ер нь хэр зөвлөгөө өгч бас одоо мэдээллийг өгч байгаа хамтлагч юм байдаг шүү. Дуучин гэж юм байдаг шүү гэсэн одоо зөвлөгөөнүүдийг мэдээж их уулзч өгдөг байх л та. Мэдээж бас маш их зөвлөгөө өгдөг. Тэгээд одоо хүмүүстээ одоо юу гэж сөрөг үг хэлнэ. Тэгээд тэр болгоны бас бүү таа тий зөвхөн одоо өөр хөрөө одоо хөдөлмөрлөлтэй хүлэн зөвшөөрөлтөл нь уучих зүйлээ хийгээд уран бүтээлэл хийгээд нэлээх уулзсан. Нэлээх уулзж өдр хоорондоо ярьж нэлээх одоо зөвлөгөөнүүд өгсөн кивигийн буруу тий. Тэр нь бас эднэрт бас айгуусаа хичээл болсон. Тэр өөрөө туулсан би нэг ярих ч хондоо шүү дээ. Би бол ингээд загнаал одоо чи ингэж дадаадаа гэж ингэдэг л ахал та. Нөгөө үед чи ингээд л миний дадаадаа гэж ингээд хөөрхөн зөвлөгөө өгөөд ингээд тэр чинь бас найз дундаа их чин дундаа ч юм ингээд яриад ингээд тусгаж авч байгаа одоо тэр юм хүлээж авч байгаа тусгал нь болохоо эднэрт их ойрхон санагдаад байгаа ахал та. Тэгээ би бас нэг аймаг бас нэг зөвөрөн бас дутуу магтсан. Аймаа чи айгүй хөөрхөн бүжгэлдэг. Тий. Бүжгийн авьяас бол бид тэр кивигийн тоглолтын дээр орж бүжгэлж байгаа энд бол хөөрхөн бүжгэлдэг. Юу бүжиг их сайн яад те хэл сайтай тэр хятад хэлтэй англи хэлтэй их давуу талтай. Тийм. Тэгээд энэ төвчээр хатуучлан байгаад байгаа. Тэг ер нь гэр бүл цаад юу нэг дажгүй усуд байдаг учраас би ч бас өө алиби ажил гэж байгаа л да. Тийм. Тэгээд хин манай кивийн гуравт таалагдсан. Тэгээ эсвэл тэ намунагийн дүү болол хувирсан шүү дээ. Намунатай айлах бодлоо. Тэгээд нөгөө яг кивигийн гурд болж байгаа би нэг цог байж таараа гэсэн чинь намунаа зочих юм уук ач юу хөөрхийн гэл би бас алиндууд юу хөөрхийн. Ер нь их зөвлөгөө хари сайн зөвлөгөө өгд юм байлаа гэж би яг ажиглаж харж байсан л да. Тэгээ намунаа энэ ууш зэрэгсэл зогсоод ер нь жоохон төстэй харагдана шүү. Тэгээ өндөр нам юу лээ чи чинь чицүү юу жоохон нам хүнөө жоохон нам гэдэг. Тэгээ өснөө те. За продюсерүүд бас дараагийн хийхдэх ажлууд одоо ямагийн дараагийн уран бүтээлч гэмүү те. Ямар уран бүтээл зэрэг одоо. За дараагийн уран бүтээлийг одоо шууд нэвтрүүлэх юм чи шууд хэлчихье. Тэгээ шууд. Одоо нацгаад шууд юу яа чи даалгавар өгч чинь. Маш гоё уянгийн дуу хэрвээ үзчихвэл нацгаа. За үзээг бол орой утсаар би Яштай хэлэжтэй. За чинь гоё уянгийн дуусах шүү. Охны диапазоныг мэдчихэе. Тэгээд манай нацгач их уянгийн дуу их гоё зохиодог. Тэгээд өөр их гоё зүрхтэй, мэдрэмжтэй их гоё дуулдаг. Тэгээд дуундаа их ордог. Тэгээд юунд ер нь л тэл орчин цагийн энэ залуучууд шиг одоо ямар гоё юм юу тэргийл хийж байгаа л та манай нацгач их мундаг. За ингээд нацгаад ямарсан одоо ихний тэр юу хоёр дахь тэр уянгийн дуу өгнө. Гуравт дуу бол бас нэг дуу байгаад байгаа билээ. Тэр энэ дахиад нэг ээлж дараалтаа одоо нэг миний нөгөө нэг бодлогын продюсерны бодлого явагдаж шв. Тэрүүгээр л хийх гэж бодсоч байгаа. За тэгэл хилэндээ насгаада. Хоёр дахь тоог бүл дээрээ гэж хэлсэн тий. За нэг мэдээж анхны уран бүтээл за Чимгээтэр бол бас нэгэн түүхийн гэрч болж үлдлээ шв тийм ээ. Одоо шинэ уран бүтээл шинэ дуучин гарч ирэхэд яг ингээд анхны уран бүтээл дээр нь тосч аваад магадгүй хэдэн жилэн дараа за яг анхны ярилцлага юм гэж билээ гэд бас нэг ярих дурсамжтай л бид бүхэн үлдчих байна л та. Дараагийн урамтайл бол сайхан уянгийн урамтайл гарах юм байна.
Тэгээд бас мэдээж сайхан уран бүтээл сайхан клип хийгдэх бах гэж бодож байна. За анхны уран бүтээлийн талаар бас жоохон ярьчи. Одоо энэ Feel Free гэдэг уран бүтээлийг одоо Ocean Grey-ийн уран бүтээлч нар гэдэг басан тийм ээ. За яг санаа нь хаанаас гарав? Тэр би түрүү хэлсэн шүү дээ. Арика Наскоя төрэр дууны сонголтын дээр ажил би энэ дух сонгоё гэсэн. А тэгээ энэ дууны жоохон аялгыг жоохон янзсан бас тийм их нь удаа. Аа тэгээд хин Эма чи өөрөө вокал макала өөрөө хийдэг, өөрөө хармони дуурдаг, одоо өнг салгаад өөрөө ингэдэг тийм абсолют сонсголтой байна. Гэдийгээр хөгжмийн боловсролыг эзэмшээг үүсгэсэн тэр абсолют сонсгол гэдэг тэр мундаг сонсгол. Тэгээд ингэж за чи ингэж хоолоо салгах шуу салгадаг тийм тэр бүх энэ вокал эдрийг өөрснөө хийсэн л тийм. Надаа бол энэ дууны тэр их байсан шүү дээ. Тахилт мархилтан дэр гараад бүжгэлчихвэрээ дээ. Маш гоё ирчихтэй сайхан хөдөлсөн мөлий. Ер нь тэгэл нэг гараа сайн бол бариа сайн гэл одоо өнөөдөр хэл киви хамтлагийн одоо бас сайн болж шүү дээ тий. Тэгэхээр ийм бас нөгөө ямар нэгэн зүйл нөгөө их гоё зөв сайхан их гоё чанартай эхлэхээр ар араасаа бас нөгөө булган сүлттэй байдаг юм шиг бас сэтгэл төрж ийн л да. За тэгээ эмэгийн хувьд болохоор одоо мэдээж уран бүтээлээ гаргаад одоо уран бүтээлийг хүргээд байж сэтгэл төрн ямар байх юм? Айдс нь бас харцангууд бууснуу ер нь ямар байна? Сэтгэлээ бас хаалт. Тэр бас одоо сошиал хөгжцсөн маш их комментууд бас чамруу өөрлөө ирж байгаа байх хэрэгтэй тийм. А ер нь бол анхнаасаа нөгөө нэг кивигийн маань ихчлэр бас сэтгэлээ өгсөн болохоор ингээд сэтгэлийн бэлтгэлтэй хараа гэсэн учраас ер нь бол харцангуу гайгүй. Тэгээд өөрөө ч гэсэн бас ер нь бол анх яг клипээ цацхтаа жоохон догдлолтой бас жоохон бас баг зэрэг айдтай байсан. Тэгээ одоо бол хайрцангуу бас гайгүй ер нь тэгээ тасчих шиг юм тий. За ярилцлах цаг маань ерхийдөө дуусч байна. Тэгээд мэдээж нэвтрүүлэгт ирсэн зочиндоо бэлгтэй байдаг. Тэгээ манай нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг Golden Lamb-ийн хамт олноос бас сайхан сайхангүй юм ирүүлж байна. Шүүсийг бас хоёр зочиндоо бэлгэлж байна. За ингээд өрлөг хүлээ аван ирсэн бас та хоёртай маш их баярлаа. Уран бүтээлийн өндрөөс өндөр амжилт хүсье. За цаашлаад бол олон сайхан уран бүтээлээр шин шин дуугаар нь бас бид дахин уулзах байх. Тэгээд уран бүтээлийн урлагийн өндрөөс өндөр амжилт хүсье. Эхлэнгийн хараас яваад ээж тэ. За баярлалаа ингээч. За тэгээд та нарт баярлалаа. Өнөөдөр сайхан өдрийг сануулж тэгээд бас давхцсан эмото давхцсан өдөр байлаа. Тийм байлаа тий. Тэгээд та бүгдэнд нь баярлалаа. Тэгээд дараагийн дуун дээр бас дахиж уулзах гэж найдаж байна. Тийм. Найдах шаарддаг. Шаарддаг гэж. За тэгээд үзэгчдийнхээ өмнөөс бас ангираачтай маш баярлалаа. Киви гэж энэ сайхан одоо хөтийн хамтлагийг гаргаад мөн хамтлагаар дамжуулаа одоо маш сайхан уран бүтээлийг үзэгч төмөнд хүргэдэгт маш их баярлалаа. Таны хөтөлбөр үнэхээр одоо бас чин сэтгэлээсээ бас хүрсэн байна. Тийм ч учраас киви хамтлаг бас ийм сайхан оршин тогтнож байна. Маш их баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд баярлалаа. Тэгээд өөрийгөө хэлж байгаа шүү. Нас бол юу ч гэж байгаа шүү. Тэгээд оюун бодол сэтгэл энэ уран бүтээл сам маань байгаад байхад бол хийгэлэх юм билэ. Тэгээ би цусахгүй байхад октод жоохон балчир хөвгдөд цусахгүй байх хэрэгтэй гэж бодсон шүү. Яг үнэ. Тэгээ учраас тэгээ тэмүүлэлтээ эрмэлзэлтэй тэгээд юм төрөөд амжилттайхаа үр дүн үзээд ирэхээр өөр болт юм билэ. Аа бие бити тоогоор гэдэг хэлэх хэрэгтэй. Энэ бол миний хүмүүжлэгийг манай долгийнхаа хүмүүс мань өгчсөн. Энэ хүмүүжлэг одоо Эма Киви би бүгдэнд нь өгч явадаг. За тэгээ амжилт хүсье. Амжилт ээ ма. За би Эмад Эмад нэг даалгавар өгөөд дуусгах гэдэг. За Эма маань бас сэтгүүлч мэрэгчлээ. Тийм учраас өөрийнхөө клипийг үзэгчдэд зориулад өөрөө хилээд бас өгчүүл бас гоё юм болов уу гэж бодлаа. Аа за юу ч гэсэн анхныхоо уран бүтээлийг одоо та бүхэнд хүргэх гэж байна. Тэгээд түрүү хэлсэнчлээ ер нь бол энд залуучууд төлхөө зориулсан ерөнхийдөө айгуу тийм эрэг үгтэй одоо үг болгон дээр нь айгуу тийм эрэг одоо энэ нэрийг мэдрэгдэг гэх юм уу тий. Тий айгуу ирч хүчтэй тийм одоо готорч яваа нэгэнд нь тий энэ дуг сонсоход илүү аз жаргалыг мэдрээд одоо тий илүү өөдрөг байх ч юм уу тийм одоо ирч хүчийг бас харуулсан даа. Тэгээд та бүхэн хүлээж авна уу. За ингээ хэлээ бүгдээ. Сайлах надтай садж санад толон Сайхан чиний тухай айс гэрнэ Дурлал тром яну тагтан дор ол ширна
Дуусшгүй хүсэл минь сарн дээр оршноо Зүрхний минь кодыг та чин чадах вэ Сэтгэлийн минь нотыг та чин дарах вэ Оршгүй минь гадна биш дотроо Анда онцгор хар feel free Zurich, Schanzer, der